байна. TrimPST та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. За тэгээд энэ удаагийн хичээлээр та бүхэнд одоо чулуун текст эффектийн хичээлийг хүргэх гэж байна. За тэгээд харж байгаа одоо энэ сайн томруулаад харах юм бол одоо жоохон чулуун хэсэгтэй гарч байгаа. Тэгээд дээрээс нь жоохон гал түн жоохон шиг. За тэгээд эхэлцгээе. За юуны түрүүнд texture оруулсан байх хэрэгтэй. За би та бүхэн татаж өгөхөөр тавьсан байгаа учраас юуны түрүүнд file open гэж хагаад одоо texture оруулна. За тэгээд тэрний дараа мэдээж text тавьчихна. За текстний фондыг мөн татаж өгөхөөр тавьсан байгаа. За inkl nuke за тэгээд core гэсэн фонд байгаа. За тэгээд тэр фондыг одоо нэрвчээд за тэгээд тэрний дараа яах вэ гэхээр одоо энэ apex руу ороод бүх одоо тохиргоо хийж эхэлнэ. За эхнээс нь авахлаа эцгээе. За юуны түрүү Babel impulse руу орно. За тэгээд Babel impulse inner Babel гэдэг дээр тааруулна. За тэгээд smooth за 65 за 1 за тэгээд tig 39 30 за тэгээд 70 60 за тэгээд цагаан хар. За дараа нь texture оруулж өгнө. За тэгээд texture нь би та бүхэнд татаж өгөхөөр тавьсан байгаа учраас за юуны түрүүн 313 35 за link whitley гэдэг чигтлэн. За тэгээд юуны түрүүн texture эхлээд file тэгээ open гэж оруулаад за тэгээд edit за тэгээд diffuse pattern гэж дарна. За тэгээд OK гэж дараад тэгснийхаа дараа одоо энэ texture гэсэн луг ороход таны одоо ингэ texture гарч ирсэн байна. За тэрний дараа inner shadow руу орно. За тэгээд энийх нь код нь болохоор A28A8A. За тэгээд linear dot jazz гэдэг дээр нь чигтлаад за 26 39 за use global light за тэгээд 1 29 7 за тэгээд tig. За тэгээд энэ дээр нь screen гэдэг дээр тааруулаад за 10 за цагаан дээр тэгээ 10 21 100 дараа нь satin гэдэг дээр тааруулж агаад хар дээр за тэгээ linear burn за 100% 19 градус 7 14 за тэгээд одоо энийн сонгоно. За тэгээд энэ total invest гэдгийг чигтлэн. За дараачихны хэсэг gradient overlay. За тэгээд color burn 100%, angle width layer, за linear 90 градус 10%. За тэгээд энэ хартааг нь сонгож жагаад за тэгээд энэ хэсэг нь хар. Дараа энэ шарынхын код нь болохоор FFA200. За тэгээд OK гэж дараад за тэрнийхэн дараа pattern. За normal гэж явна. За тэгээд 100%, тэгээд 69 link with layers. За мөн адилхан дахин нэг texture оруулж өгсөн байгаа. За тэгээд тэр texture түрүүний одоо edit тэгээд pattern гэж яагаад за тэгээд энэ texture гаргаж ирнэ. За тэгээд OK. За тэгээд drop shadow. За linear burn. За тэгээд хар дээр тааруулаад 58 opacity-г нь 58. За тэгээд 39 градус use global light. За тэгээд 7 8 за мөн 7. За ингээд гол тохиргооны хэсэг дууслаа. За тэгээд энийгээ дахиж нэг хуулаад одоо энэ доод хэсэг дээр авчирч дахиж нэг ингэж хуулаад за тэгээд ингүүл илүү тод одоо харагдана. За тэгээд энэ gradient map гэдэг нь одоо илүү гоё тод өнгөтэй болгож өгч гарч байгаа. За энийг яаж хийх вэ гэхээр мэдээж image adjustment за тэгээд энэ gradient map гэдэг дээр дараад нэг гаргаж ирнэ. За тэгээд энийх нь код нь болохоор мэдээж эхлээд энэ хартааг нь сонгоно. За тэгээд энэ шарын одоо энэ улбар шар дээр авчиж жагаад за тэгээд энийг ингээ ишиг үлгэж. За тэгээд за кодыг нэлээд өгчээ та бүхэнд FF5A tig.
Код нь болохоор энэ. За тэгээ энийг color dodge гэдэг дээр тааруулаад color dodge. За эсвэл overlay. За та бүхэн өөрсдийнхөө таалагдсан дээр тааруулж болно. За ингээд гол text effect-ийн хэсэг нь дуслаа. За тэгээд хэрвээ та бүхэн жоохон нэмэлт юм хиймээр байгаа бол одоо өмнөх хичээлүүдээс санаа авч хийж болно. За тэгээд өнөөдрийн хичээлийн хүү дуслаа.